Tipchee! За, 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 за. Рэп Tipchee. Шидэг дөрөө оролцож одоо үлдсэн байна. Бид өнөөдрийн дугаар лава дээрээс бичиж байна. А дээрээс нь манай ерөнхий ивент төгсөж бол 88 Fields application байгаа. Яг энэ дугаарыг YouTube-ээс үзэж байхад ч дараагийн дугаар манай app дээр орцсон байх болно. Тэгээд тэндээс үзээрэй лээ. За тэгээд эхний хоёр оролцогчийг өөрөө энэ бол Boomty болон Monique хоёр байгаа. За ортод гараад дэр. Ортод гараад дэр. Аа Тэмүүжин гэдэг. Анахан шинжилгээний үндэсний сургуулийн 4-р курс оюутан. Би бол хипхоп таймер сүлд орж ирсэн. Тэгээд 12 дугаар ангид манай анги хүүхдүүд ингээд математик хичээл зарсан дараа дандаа баатлагдаж байсан. Тэнгүүд би ингээд яг тэр үедээ уран зохиол хичээл дуртай болохоор ингээд шүлэн мүлэг бичдэг. Тэнгүүд л ингээд яг баатлын ингээд сүл холболтон дээр би ингээд толгой холбож уран зохиолын шүлэг уншингууд л ерөөсөө намайг хүүхдүүд ингээд авдггүй бүгдээрээ шоолдог гэсэн. Тэнгүүд л тэгээд манай нэг найз намайг чанда рэп дэмбэ үзээ гэдэг. Тэнгүүд би яг рэп дэмбэ үзээ тэндээс яг сүл холболтод юм ойлгоод тэгээд марашнас эхлээд би ангийнхаа хүүхдүүдийг баатлаараа ялж эхэлсэн. Тэгээд хипхоп таймер дуртай болсон. Тэр өдөр дөрөвдөг өдөр тэгээд нэг орой Black Squad дээр цуглараад бүүндээ ингээд суглаа суулсан. Тэгсэн чинь би ерөөхд бол төрөлөө суулсан хүмүүсд нь залуучууд нь ерөөхд бол Exoter, Ganzo, Boomty хэмчлэн ер нь Aqualud-ын суулчна гэж бодсон чинь эхлээ суулсан хүмүүс нь бүгдээ ингээд RD, Тэмүүлэл хэмчлэн ерөөхд бол 60 хануудыг цуглаад эхэлсэн. Тэгээд би яг намайг суулгахад яг Ganzo, Boomty, Тэмүүлэл гол байсан. Тэгээд яг суулсан. А тийм Exoter байсан. Тэгээд суулсан чинь Exoter гэх суулсан. Тэгээд Novsh гэж гээд тэгэл юу чсэн ингээд анхны батлын амир сандарч исэн тэгэл өөр хэмжээд маш сайн бэлдсэн. Тэр дөрөвдөг өдөр суглаа суулгангуудлаа ахсан өдөр батл болсон. Хоёр хоногийн дотор бас бэлдээд яг шалгалт болгоод анхны хичээл ээж өөрөхдөө бас бэлдэн гэдэг бас хаард байдаг. Тэгээд тэгтээ чсэн тэгтэл өөрөхдөө өөр хэмжээнд бэлдээд ирсэн. Аз олж Exoter гэх ирээгүй. Тэгээд би өөрөхдөө азар дэшээ гарсан. Тэр үед өөрөхдөө Exoter гэх ирсэн бол өөрөхдөө би одоо энэ ч байхгүй байх гэж боддог. Гэтэ өөрөхдөө сайн би өөрийгөө бэлтсэн байгаа. Тэгээд энэ л гэдэг бүмтээ хасал одоо амар айж байна. Тийм. Зөө сайн бацхан бүгдний энэ өдрийн мэндийг хүргэе. Шилдэг дөрөвч шалгарсан Тэмүүлэн NK бүмтээ байна. За хүмүүс нааг ер нь их яг сонсдог мэддэг хүмүүс бол рэп дембигийнх гэж андуурдаг. Аяг өндөө бол би рэп дембиг нэгч дугаар дөрөс орж үзээгүй тохойд бол дандаа үзгчийн хуваар очиж үздэг байсан. Тэгээд рэп дембигээс бол зөндөө олон сайхан найз төгттөгөө танилцаад хамт уран бүтээлээ хийгээл явжсэн. Тэгээд сүүлд нь яг дембид дууссаны дараа би бас тухайн үед ер нь рэп дембид бас ороод үзчихгүй яавдаа гэж нэг тийм харамсах ч гэх юм уу тийм сэтгэлдээ явдаг л байсан л та. Тэгээд яг рэп дембигийн постерыг анх хараад тэгээд шууд мега руу чатчихад мань энэ баталт ч орж болох уу гэдэг. Мега ч сайн гоё хүлээж авсан. Тэгээд мэдээч чи бол хамгийн шаах хста хүмүүсийн нэг штэ гэл. Тэгээд ер нь рэп дэмжээд орж энэ баталт авдаг бас рэпруудын рэпер хүн болгох нь л авах хста бас нэг юм мэдрэмж байна. Тэгээд энэ баталлаас одоо тийм мэдрэмжийг л нэг бас авч үзье гэж бодчихлаа. Рэп дэмжээд орсон. Тэгээд ороод эхний хоёр шатанд хойлон дээр нь өрсөлдөгч маань нэрийгүүдэд гоц мөргөөд нэж байгаа. Жаахан урамгүй тэгэл нэг зүгээр өөрөөхөө бичсэн юм л бэлдсэн маа уншичаад явдсан бол одоо энэ дугаар дээр шилдэг дүрөвт үлдээд бас чанга 3 оролцогч үлдээд суглаа явуулаа тэгээд Monique-ийг суулсаа. Тэгээд энэ шатан дээр бол ямартайч Monique-д бас нэг өөр төвшний жоохон өөр шинэлэг байдлаас нь бас байдлыг хийж үцхээр бас сонир бэлдсэн байгаа. Тэгээд хүмүүст бас таалагдах байх гэж бодож байна. Тэгээд гэхдээ энэ байдал дээр бичсэн үг болгон би яг өөрөө сэтгэлээсээ л дотороосоо гаргаж бичсэн. Ямар нэг худлаа бол байхгүй тэгээд байдлаас харахгүй юу. Тэгээд ямартайч миний хувьд бол бас яг ингэж байдалдах мэдрэмж гоё байд юм байна. Бас шал өөр мэдрэмж авд юм байна. Ямартайч трип дивчээ маань гоё болж байна. Бас найзуудтай зохион байгуулж байгаа найзуудтай баяр хүргэе. Амжилт хүсье. Үнэхээр халуухан юм болж байна да. Манай хоёр оролцогч маань 3-3 раундаар баталдах болно. Тэгээд хэнээс эхлэх вэ? За окей, Monique-ийн эхлэе. Monique-ийн дэмжлэгийг сонсъё. Зя. Энэ аригчин гүлэг кофе шоп барангуутлаа 1 эдэн грамаар гэдэг. Бүмтгээс аячигийн насангуутл хэдэн грамаа гэдэг. 1-р ангийнхаа эхний хичээл дээр хүртэл арх хугаар ирээгүй. Одоо үзэг бэрж яддаг. Бүмт үнэн айконик пста. Дээш хараад твцэнч гүзээг харж чаддаг. Бүмти салга болтлоо арх уусан. Шээхж хагаад бараг саачсан.
бүгд ингэ нэг дуу хийсэн чинь тэрийн жорлон гэж бодсон гутлаа пла гэдэг ялаарэ баачсан. Йоо! Яагаад юм бүдүү юм бэ? Гинжи систем хоёр бинтч ороод нийлцсэн юм уу? Эсвэл рэп хий чадахгүй сугараад гарч байгаа эксомиг хоёр нийлчихэд хийлцсэн юм уу? Амьдралын дээшилтгүй шалтгаан нь арх бас идэх юмд түүний зоос урсдаг. Хүмүүс заал авахаараа хөл урсдаг. Бүмтигээс тос урсдаг. Бүмти дээлэмсхөөр бүс хэргэлдэггүй. Монгол гэрийн бүслүүрээр ороодөг. Бас бүх барилдахаар өвдөг шороодж үзээгүй. Түүнийг үзэн шороодддаг. Хайр 2010 оноос хойш рэп карьер нэхэлсэн. Одоо ботл гарч ирсээр л байгаа. Бүмти болон улс төрч хоёр юугаар адилхан гэж хан цадахгүйгээр ицсээр л байгаа. Бүмти багасаа нэрсэди, ирэсэди, бирэсэди. Энэ бүдүүн биш тата баатлын хөө мега хаа шинэ артист гэрэсэди. Хаа үржүүлээ. Би яг мууцгаад байна гэж. За өнгөрсөн үйсэн. Үс бэлцсэн мэл очив. Гахаа үржүүлгийн газраас гахаа бүмти орогцсон байна. Гартаа бэрсэн бовш хэлбэт юм болгоны 7 ч гэдэм үү? Микрофон орогцсон байна. Хүний бие 70% нь ус, үлдсэн 30% нь эрдэс. Бүмтигийн 70% нь өөх, үлдсэн 30% нь гидэс. Би эрүүл мэндтэй хайртай. Чөлөө цагаар яд жим ордон шүү. Октоуда орой үеийн цагаар болохгүй хүмүүстэй нийлдэх бол гид чи ийм болд нь шүү. Юу? Ийм бүдүүн гүцэг хүн болох гэж ээж чин 10 биш 20 сар хийсэн баха. Би бас боддیں۔ Таныг төрүүлэх гэж 10 биш 23 нээсэн баха. Бүгдээс бодчихлаа гахал та. Нэрэл ээж чин намайг 23 нээж дээ. Тэгэд надад ингээ хаг шалгуулсан дараа мега танд хэлнэ. Мань ингэж дог тох болчихоор суумал болдог байж дээ. Дүүн продюсерлаад өгөх юм уу? Би чадна. Пла пла гэдэг дуунаас ч илүү шах интро. Бүмтгийн карьер маш олон жил эргэцсаар л байгаа. Тэг ерөөсөө яваагүй. Улаанбаатарын метро. Бүмтгийн манлаг банхар гэсэн. Харин лойчсонгийнхан бүмтгийг хараад өө тэр нөгөө нэг халтар жингэр ээ гэдэг. Уг нь бол бүмтгийн плагаас илүү штэ. Гэтэ жингэр л л. Миний панч ингээд тархинда багтахгүй таныг үзэн шиг задарлаа. Би таныг 3 хүүгээр дуусгах чадна. Энийг ч аав бадарлаа. Йоо йоо йоо. Плагийн хэлсэн үг хийсэн дуу болгон бүмтгийн сэтгэл зүрхэд нэвт орсон. Учир нь бүмтгийн үхэд пла гэж хэлд орсон. Би хипхоп заана. Таныг суртал шаана. Бүдүүн гэсэн чинь туртал шаана. Эхлээгүй карьер чинь уртал шаана. Би чинд пла байна. Ирлэг чинь одоо урт чинь байна. Яг одоо бүмтгийн цогцны хажууд Моника иргэн газраас сурчилж байна. Хайргүй бэ. Амьдралаас чинь пла болон бүдүүн гэц хоёр чинь хизээ жигдэхгүй шүү. Хоёр удаа ханта баталсан. Одоо хан киноны 3 дугаар ангийн жигдэхгүй шүү. Пла чамаг өдөл карьертэй. Бас унтах орон байртай. Бүмти гахаа мах идэж үзээгүй. Яагаад гэвэл хамаатнуудаа дэндүү их хайртай. Пла руу яагаад дис хийсэн бэ гэвэл мабирантын доор нь байхаас ичсэн. Та хизээ гахаа гэдэг нь мэдсэн бэ гэсэн чинь ахын тоороо байхаас л мэдсэн. Бүмтигийн царай дэндүү халтар бас хөдөөнө. Яг л сквад завхан. Яг үндэ бүмтигийн карьер нь реперт цэгээс ч навхан. Халтар. Энэ түү. Энэ түүний арьсны өнгөн болсон. Түүний бие нь хүнд чигсэн панчлайн хөнгөн болсон. Рэп руу шинэ жилээр дуудулж мөнгөг олсон. Харин тэр үед нь бүмти өвлийн өвгөн болсон. Скил ч шалаа нэг байна. Тэнцвэлгүй би энэ чи хөвтчтэй юм уу? Өмнөх өрсөлдөгчдөө яасан бэ? Алаад нухчтэй юм уу? Эсвэл идчтэй юм уу? Өмнөх өрсөлдөгчд нь хаана нэ гэсэн чинь бүмтигийн гидсэнд байгаа. Гидсэн дээлээ. Энэ аймраас өчтөр чинь манай цахоор энэ тасга шидсэн байлээ. Би өнөөдөр энд хүм болох гэж ирээгүй. Арьж магтана. Моники бол Монгол хипхопын цоошин өнгө төрх. Монголч бараг түнд багтана. Түнд авьяас байна, өөхтөл байна, царай байна. Тэр ялцгүй шилдэгэн. Бас тэр их зөв хүмүүжлтэй,
найрсаг арцаатай энэ дундаа хамгийн ээлтг нь. Амжилтаар дүүрэн ирээдүйн миний дуу огтж байгаа. Алтрын хонгил хааны сэнтий чамаг дуудаж байгаа. Хөдөлмөр хүнийг бүтээн миний дуу залхууралт буу автаарай. Амжилтанда бити хаан үрэж дэше шун. Ахыхаа алдаг бити давтаарай. Йоо. Монгол хипхопын хаалгыг цөм шаагаад үг. Чам чадлан байна. Оронтой бүгсөө суул лалруудад яа ч хийдгийг заагаад үг. Гол нь үнэн байгаараа хар тавих фитиш агаараа. Хинес фитиш агаараа. Бүгдэндээ шаалцаад ишээ гараараа. Тэгээ дүүгийнхаа цаашдын карьерт нь амжилт хүсье. Тэгээ рэп дэвчээг авраг болоор айлуу тухан дээр нэг үнсэ. Йоо! Кей кей рэп дэвчээ! Марке бупти. Йоо, рептипчээ сүлдөр орцоч манай үргэлжилж байгаа манай ерхий үнд тэтгчээр 99 Films Application ажилласаар байгаа шүү. Яг энэ дугаарыг үзэж яхад YouTube-ээс үзэж яхад чинь дараагийн дугаар 88 дээр орцсон байх болно. Тэндээс үзээрэй. Ингээд дараагийн хоёр орцоч хоёрын payback тэмүүл хоёрыг өрчинэ. Зөв сайн байцгаана уу? Тэмүүл гэдэг одоо ихнэр хүүхд хоёрын хамтар амьдэрдэг. За тэгээд сон хэзээ аппликейшнд мерчант менежерийн мэрэгчлэлээр ажилладаг. Ер нь бол за тэгээд Монгол улсын сургуулийн эдийн засгийн мэрэгчлэлээр төгссөн. За тэгээд ер нь бол багаас хипхопыг сонссон. Тэгээд ер нь бол баатлалт ер нь айгүй хайртай байсан. Рэп тимбэд ер нь яг орё гэж бодсороод ер нь их орж чадаагүй байж байгаа. Тэг нэг юм контент болонгууд нь яг энэ хүсчихсэн контент санагдал тэгэл орсон даа ер нь. Тэг ер нь бол өмнөх шатн дээр яг ганзуудад харчаад ер нь бол жоохон айцтай байсан. За яах бол ийх бол тэгэл нилэн л бас эвгүй юм болохоор ч тэгэд сайн бичихгүй бол бэлдэхгүй бол болохгүй гэж бодлоо. Ер нь бол ганзуу дээр бол ер нь бол айгүй сайн. Бараг амьдралдаа бараг хамгийн сайн хичээж юм хийсэн бараг тэр л байсан багт гэж бодоод байгаа ганзуу дээр. Айгүй удаан бэлдсэн тэгэд Ой, унтаад байгаа мөс. Тэр хэвстэй. Наа чам хэлний хэсэг байна. Ер хэвстэй. За, энэ шат дээр бол яг өмнөх шат матаас бол жоохон бэлтгэл жоохон таарвал байгаад байгаа. Яг нөгөө ажил жоохон бас ачаалттай байсан. Тэгээд нялх хүүхдтэй болохоор бас нэг хүүхдтэй харж мараал бас нэг шөнөөрөө жоохон нэг нойр дутуугаас болоод ч юм уу нэг тэрхний сайн ажиллаж өгөөгүй санагдаад байгаа нэг хангалттай бол санагдахгүй байгаа. Тэгээ payback гэвд бол ер нь бол одоо байгаа хүмүүсээс бол нэг хамгийн гайгүй нэг чанган л гэж бодоод байгаа шүү дээ. Үзчихэд бол ер нь бол тэгээд арай эрт таарчлаа гэж бодоод байна. Аа нэг өдөр чулууны ван төсөлтөг тэгээд hip-hop нэр нь болохоор payback гэж явж байгаа. Тэгээд одоо л ажил хийдгүү сурдаг. Тэгээд их цагт сурдаг. Тэгээд хипхопод яагаад хайртай болсон бэ гэхээр юу? Тэгээд би нэг багаас шүлэгч төс тэгээд шүлгийн дэвзэн төрөл дээр нэг рэп хийдэг гэсэн. Тэгээд юм гот Rocket Bay, Big J зэрэг тэгээд ингээд хүмүүстэй дараас Nomix гээд ер нь бол амар лайрик юмнууд амар сонсоод тэг үгийн нэг амар ойлгох сонсдог юм болохоор ер нь бол намайг нэг сайн хүмүүжүүлсэн гэх юм уу? Тийм болохоор гэр бүлийн мүүжлээс илүү гэх юм уу? Магадгүй хипхоп илүү хүмүүжсэн. Тийм болохоор хипхоп таартай. Одоо 2 дугаар раунд дээр болохоор Bibiongos дэд нүг цаачин бүр амар нухдаг байсан болохоор амар айдстай лээсэл. Цаадч бас эвгүй баха гэж үздэг. Бас арай гайгүйс. Тэгээд би өөрөө муу байсан юм шиг санагцдаг. Тэ цаачин бүр муу байсан шүү дээ. Ер нь баатал болохоор ер нь уус байх ёстой шүү. Энд чинь баатал одоо ингээд Монголын хипхоп магадгүй ингээд дис байхгүй ба. Дис мис гэж байхгүй шүү. Тэнгууд оо баатлаар л мэдээж те хүний муу үзгээд байгаа юм шиг гэж хүмүүс үздэг ч гэсэн зүгээр тэр чинь скиллээ аруулж байгаа хөө хүн те хүн тэр хүнийг яаж тодорхойлж чинь тэн дээр уран сэтгэмжээр ч юм уу байгаа байдлаар нь тийм болохоор ер нь баатл рэперийн ер нь чадварыг хөгжүүлэх байхаа гэж боддоо шүү дээ. Тийм ер нь чамп гэсэн л нөгөө нэг юу таа эг отоо хаг. Одоо чамп гэсэн зорилго өгөөсө байгаа. Тэнгууд тэмүүлэлтээ болохоор би нөгөө хаалтаа шатнаас харж ирсэн л та. Самгийн сайн нэж магадгүй юм байна да. Ер нь бол эвгүй юм байна гэд. Тэгээ уус яг хүсчээс үнтэй бол одоо баталж байна. Бүхнэл гарган да. Хэн нэгтлээ? Дэсо. Тэй. Захли. За юу энэ да өгшин бэнд минь. Ч
Чи энэ чи юу хийж байгаа юм бэ? Энэ чинь тоглолт юм шүү дээ, хэнтв. Яг одоо намайг ингэж хэлж байгаа хэрэгтэр нь гэртээ залбирч байгаа. Payback арай л зөвлөн шагаас та миний муу хэл муутай хань миг минэгш. Йоо, юу гэж шаач. Яа. Бро ер нь ингээ дуухай байхгүй бол нэг л өдөр ихтер чин чамааг орцсон дүш шайлаас тийм жалганаас болно. Энэ стад орч үзээд хасагдсан тэмцэн зөндөө. Тоолох юм бол барцгын дүрнийх нь батганаас болно. Йоо. Йоо. Саагыг хүсвэл даваадлаа шиг сага байтаа сааж ямаа. Бас зээлийн газар ажилтдаг гэсэн зээл мэлээ хааж ямаа. Энийг үзэж байгаа хүн болгоо одоо бодож байгаа. Энэ тэмүүл гэдэг нь хаасайгүй шааж явах юм аа. Яа. Азар Америк явж үзсэн, хулгай эргээр буцаа Монголд ирсэн. Стил хаач арчаагүй. Энэстэй ягаад юм хар байгаа вэ гэвэл бурхан тэмүүлэг зурж байхдаа самсаргүй Америкд насгцсан. Даанч арчаагүй. Чамд бичиж өгсөн өгнүүдээ буцаагаад авах юм бол чи миний өмнө михийн. Яг л дэлгэр мөрөн хайнаа. Чи комединоор үгээ бичүүлдэг, өөрийгөө хүндэлдэггүй. Яг л өөрийгөө постмо гэж боддог гэнг баян хүмсэхгүй баянаа. Орц мор зэрэн шагаадсан. Угаасаа энэ сты орцон донд имж орсныгоо код мэдлгүй явах тий. Ганзаа орсныг нь код игээ ороод ирсэн чи. Өө онгор минь тэт тэгэлгүй явах тий. Яа. Гэтэ та нар тэмүүлийг гацаа гэж бодож гэнэ үү? Үгүй дээ, тэр бол зүгээр л өөр хэлээр ярьж сургамж өгдөг ястан. Би ч ганц хоёр магч өгш юм. Чи бол рэп дэвжигийн хамгийн өндөр настан. Апро шахаар халтсардаг насан дээрээ байж аж миний апрог шааж энд байгаа хүмүүсийг битэн хичээгээрээ. Дахиад хоёр раунд байна. Гацаадаа чинь зөндөө юм битсэн байгаа шүү. Пиздаа мань гацахгүй байхыг хичээгээрээ. Йой! Йоо. Наа гэрхчин гэж яаж чинь би яг үндэ архныг харшилтай. Би ч ямаг үхтэл чинь зодмоор байна. Даач би нохоны харшилтай. Натта яага дандаа унтаа хүмүүс таарад байгаа. Сэрцэн байгаа чинь нүү. Амьдралтаа хийсэн хамгийн зөргөттэй үйл чинь натта гэдэг юм ийм чинь ирцэн байгаа чинь нүү. Чи миний мөнхийн дагуул би сэкс цагаан богд харин чи армаа. Гар хангалах хийх гаж донтоо биста банк цорхоо байдаг харин кармаа. Ахан чамааг бодвол төрникэн дээр ядаж 10 дарна. Энд байгаа хүмүүсээс хамгийн чанга гарна чи. Гэхдээ зөвхөн баруун гарна. Бала бала юм ярина пэбэктэй хамтах хүн лайтай. Би 3 тасарвч чиний дайтай. Ганцаа надад хэлсэн хөгшин өмнөх шатан дээр би чамаас үнэхээр их айсан шүү. Яг үнэндээ тэр лепчиг их нэрч юм биш. Пэбэк их байсан шүү. Даваадлоо пүнкрэс юм хайж байхад энэ хайжууд нээсээ хамтаа гамт. Тэгэд нэг балга уусан чи пэбэк баярлаад хэлсэн. Йоо, мэн үргэлж чамтай гамт. Энэ өөрийгөө бодно би бол аав ээжийнхөө жинхэнэ баяр хөөр. Үгүй дээ. Чамайг төрүүлсэн шалтгаан бол чиний хоёр бөөр. Йоо. Эндээс гараад эзэнгүй тоосох ирж магадгүй учраас энэ намайг үзэн ядаж байгаа. Одоо чиний ээлж гараа төлчөө. Энэ шатаж байгаа. Яа, Парчгансон радио шиг ярьдаг стагийн яваа дохион орж ирээдсэн. Одоо бүр таг одоо баг идэрч гинүү. Яа. Тэмүүл дээр шаахгүйсэн шааж байгаа юм шиг царай гарах хэцүү байгаа жийж байхаа. Та одоо л мовч яхих мэдэрдэг ус нэг мэдэрч гинүү. Яа. Надад хараалт хийх скил байна. Бас 3 шатны төрсөлтөгчөө 5 тэгсэн кил байна. Тэмүүл бол дэлхийн хар од. Гэхдээ новшийн гацаа бас хар гэхдээ шивээсээ батгаар сольсон лил байна. Яа. Тэр багтаа гацааш фэсти гейм нэм шиг урсгадаг байсан. Тэгж гацах толонд наавд телегрээ турсган хуулаад дурсгадаг байсан. Түүнийг харыг нууц авьяас гэж итгүүлж найзууд нь харанхуй шөнөөр уусгадаг байсан. Дандаа бэлгэвч ярдгаж бэлгэвч хэрглэж үзээгөө. Учир нь хажуу дэлгүүрийнхаа бүх 10-ын торыг дуусгадаг байсан. Яа. Тэмүүллийг та нар зам дээр бичиж явуул нэмэшүүд дайрсан дээр. Түүний зэрэг рекламад тоглосон бэлээ. Батганы эсрэг тоосны хайрцаг дээр. Хайргүй юм бэ. Яа, чи өгшөө цайрахгүй. Цайрлах тосоо ширээндээс аваад хүрсэн ч бас дахиад хэлий. Бат чинь арилахгүй. Муугаа царайгаа төмөр зүлгүүрээр үрсэн ч. Яг үндэ бро, мань чамаг арай л юм уу гэж тооцоолоогүй шүү. Хүмүүс тэмүүлийн пүүзийг ара бити буруу ойлгоорой.
Рэп тэмчиг сагаас нэг спонсорлог шүү. Арти намайг титэтэй гэж шагаадсан. Артиста ч хараа муутай штэ. Яг үндэ мэн хараа штэ. Сэг цаан бүгдийн нүдийг хин чирэггүй гэж шагаадсан. Яг үндэ тэр хин чирэггүй нүд нь тэмүүлээс илүү хараа штэ. Яа. Хоёр шат гацаж яллаа. Чи арай л яндотой гацуу. Чи Виктоцийн авто тэхэр ганзаатаж гцэн. Яа. Тэмүүл нэг дуу хийжсэн. Чихвч үрс чихвч үрл гацаад лээ. Тагч битэ дуулаарай. Чадсан бол энийг ичих хэстэ мэн. Та надад дэлээ сугалдраглуулах бол бүх сугалдраглуулаарай. Йоо. Хууста. Чи амара баад юм уу? Эсвэл хойд аав чи намруу чи саад юм уу? Арай л өмхий өнөр чи нэстэ. Бэбэг буйны ажил дээр очих амар дуртай. Учир нь үнгүй хоол өгдөг болохоор. Бас мал төлөхөд айгүй дуртай. Учир нь юугаа ч өрдөөсөн шууд хөхдөг болохоор. Гомог үлэг надаас гуйсан би хүсэт байна. Миний бүсэг жоох илээд өгөөч тэхүү. Өчтөр согтуу залгаж хэлээ. Ууга тоног газаргүй бодлоо орсныхоо кодо илээд өгөөч тэхүү. Аав нь гертэ ирүүл ирүүл түүний сэтгэл онгойдог. Мабранд тэлэгэ тайлахад тэр үсээ боогод шууд тонгоодог. Ямар ч тоглоо мэдэхгүй юмстаа надад хэлсэн хоёлоо зүгээр өчхөр хуруу таалцъя л да. Барнас охин жигттэй хилдэг үгэн орцон тойлоо шаалцъя л да. Пэйбэкийг цохоо шүүхтэр очиул цогсон үнэн зөвддтийм байлээ шүү. Сайхан надад хэлсэн битгий аналитикрээ амар өвддтийм байлээ шүү. Үнэн шаадгүй юмстаа үсээ угаахгүй байсаар тэр нь ор хийм болдог. Зөлбөн нохоод хазуулаад тариа хийлэхгүй бол ийм болдог. Чи бол жоохон хүүхэд. Хүүтрэхээр цахимаар хичээлдэг зүүмдээ. Миний скил пуужин баяраа, чиний скил флаш биш бүр бүүмдээ. Ийм гачин үсэн дээр ийм пүүс шаац, наа чин тэгээд фэшн юм уу? Money K PayPal гэж та хоёр ямар хөнгөний аппликейшн юм уу? Yeah. Чи стам наташ 1000 удаа рутэдээ таарсан бол магадгүй хэзээч ялагдахгүй байна. Чи стам энэ жоо нааша зогсчихо чи наад лавгийн харанаас ялагдахгүй байна. Йоо, тэр скиллэр энд байгаа бүх хүний ардэнч залуусын данда урдна. Инновашн залгаа та хэр урт интернет төсөж гэхээр энэс хурдан. Яа. Тэмүүлш гацаа хэвста дэвжээ төрүүлвэл Монгол хипхоп шимшиг болно. Харин натай таар хипхоп байцаа авч байгаа чинь чам тэнгэрийн авшиг болно. Чи хэвста цагаардгүй маа гэд ядаж мөнгөтэй бол тгүүл дээрдээ мап шиг болно. Чам шиг сугуу таасаагүй өдөн штэ. Хин нэрэл мэдгэдэхгүй яг л чиний аав шиг болно. Яа, миний өмнөх өрсөлдөгчд уулан дайжгүйсэн л да. Гэтэ би тэднийг залгаагүй зүгээр ганц адсан. Энэ лайтэс та баал дуусгалд хүрд над дээр хурж ирэнгүүт асуудаг. Мань хэр гацсан. Яа. Тэмүүл гоо сайхны эмчтэр очоод энэ батгаа яах вэ? Миний цэр арай вэгүү байна. Тэгсэн чинь нөгөө юм чин одоо санаа зовлтгаа угаасаа таны нүрд батга гарах цай үлдээгүй байна. Яа. Тэмүүл хэзээ жинхэнэ байж үзээгүй хин нэгний баян илүү шин баян илүү зан миний уур зөлбөн нохо зогсон байсан ч төгдрөө тэмүүлээ сав илүү шаа. Яа хагас финал гээд байгаа штэ тэгсэн чинь хантай бадалж байгаа юм шиг урам муух шааж байна. Надаас бусдын тэмүүжин тэмүүлэн тэмүүлэл харин би ган төгс тэгэхэр би 3 тэмүүтэй 3 нэг шааж. Йоо Эн шишиг хөврэг стаг би панч хахад бутарчлаа. Энүүгээр дүүрэн тэмүүшил боллоо. Баяр үргийн өвгөн бэнд минь. Чи одоо тэмүүлэл биш тэмүүлэл боллоо. За сүүлийн фри өвчэй. Яа би бол жихэн рил дов. Харал би хичаангоогоос дэ миний хуцалт биш хазалт минь. Одоо ингээд шантар. Дахиж бид энэ дэргээр бичлэгэнд яваарай. Ампер гэд гацалт минь. Оо.
Хартны улаан фэн биш та сагс толготой өртөл байн гэстэ бэктэй. Өөрийгөө нохоо гэж яаж ин хашаан дэрн бичээстэй байдаг анхаар пэй бэктэй. Энэ нохооны амбар дунддаг байсан гэргийн төөний хөөж шидцээр байгаад. Учир нохоо нь тураад өгцөн пэйбэг өмнөр нөрч хоол юм булаад идцээр байгаад. Тэр гэрээс хөөгдсөн уг нь орж унтах нохооны байртай байсан. Хажуу айлхаа нохоог шааж байгаа дизэнд нь баригдаад хэлсэн. Уг нь битэр би битэ хайртай байсан. Мангаар нохотой үнсэлцэх гэж оролдоо фэйлдсэн байлээ. Гэхдээ баяр үргэ чи аа болно. Унтсан нохоо чи хэлцсэн байлээ. Хажуу байли ахыхаа ачаар чи ихийнхээ хэмтэй тээгцэн. Саяны Моника шиг хэлсэн шиг ээ чин чамааг төрүүлэх гэж 20 хуруу нээгцэн. Тэгсэн ч багтаагүй тал тарих нь гээгцэн. Бэбэ гихний раунд явчаад намайг шаачлаа гэж утсан. Чамааг төрүүлчихэд ээ чин орчод. Өөрийгөө баачлаа гэж утсан. Малгаагүй юусаар байгаа чиний тэрэг чи хөлдсөн бэлээ. А нэрэ найз охны чи хиймэл сурмас миний гидсэн дээр үлдсэн бэлээ. Худлаа намайг дүүрээгээд пста чи эн тэнд юм зүм зүүцэн. Чи эндээс гараад хайлаас дургаа юу ч чадахгүй. Учир нь багшийн дэд нүүц. Йоу, граф дивчээ үргэлжилсээр ваа, яг одоо даваагаас бичиж байна бэлээ. Манай ерхий ивент тэтгэгч 88 Films application байгаа. Яг одоо энэ дугаарыг үзэж байгаа чинь дараагийн дугаар application дээр орцсон байх болно шүү. Одоо бүгд нэр ялгчаа тодруулцгаая. Тэмүүллийг дэмжигчрийг сонсъё. Зя. Тэгвэл одоо payback-ийг сонсъё. Заг манай хоорондоо гараа араа тэгээд. Гараа дүтийн зодолтоороо. За ингээд rap дивч финал шиг тун удахгүй болон бүгд нэг финал дээр уулзцгаая. Өөрөөр